За энэ нэрээ бас л яасан ч зоригт юм бит хүн амар юм хийсэн байж тээ. Энэ биоэтанолын холцтой эко шатхан үйлдвэрлэнэ гээд биодизел түл шүүрэлт үйлдвэрлэнэ гээд нэг 100 сая төгрөг авчихсан. За энэ худлаа болж хийгдсэн. Энэ их багтаамжтай нийтийн тээврийн автобусуудыг дизел холснол түлшлтэй болгоно. Тээврийн хэрэгслээс ялгарх утааг багасгах нь гээд 9.7 тэрбум төгрөг авчихсан. За тэдгээр нь буцаагаад аваа хийцээ. Одоо яг утаагаа гаргаа явж байгаа гэж чинь. Гэрийн бүрээс байхан тараасан юм байна. 19850 одоо гэрийн дулаалга тарана гэж ингээл явсан юм байна. Тэгээд тэр нь мэдээлэлтийн тулхаар Баян зэрх, Баян гол, Скватер дүүрэгт огт борлуулаагүй тараагаагүй гэсэн мэдээлэлтэй байж байгаа. Мөнгөө аваа явцсан байдаг. Урал инженер гэдэг компани 12 оны 1 сарын 12-нд 172 оны 5 сая төгрөг аваа явцсан байдаг. Бас одоо үрдэн байдаг. Ингээд гэрийн бүрээс тараага тэрний үрдэн болсон. За нэг 176 гадаадын зээлсүмжээс 176 сая доллар. Хасанхнаас 149 сая тэрбум төгрөг юм уу да? Сая төгрөг юм. Нэг бахан 100 тарааж үрдэн байдаг бай. Одоо нөгөө 100 тарааж тарааж үрдэн багхгүй. Тэгээ энэ хөрсний бохирдлын судалгаа хийхэд 76 сая төгрөг. Ногоон эдийн засаг номыг хэвлэхэд 24 сая төгрөг. Асемийн хүрээнд сэргээгт гэрчим хүчний өлгийн нутаг сэдвтэ олон улсын хурлах хийхэд 25 сая төгрөг гэдэг нийтдээ 486 сая төгрөг. Ямар ч үр дүнгүй зарчихсан. Шингэн түлшхийн гээд шингэн шилний үйлдвэр байгуулна гэт нэг баахан явсан байдгваа. Кокс нь хагас кокс нүүрсний үйлдвэр байгуулна одоо гээд энэ 11 онд Дарган дээр батлах гэдэг хүмүүс юм байна. Ингээ явсан байдгваа. Өвцөн түлшний үйлдвэр байгуулна гэсэн ажилдгваа. Ингээд улсын төсвийн хөрөнгийг бол ингээд гадаадын зээл тусламжийг бол ингээд цацаа дуусгач. Тэгээ тэр хүмүүс нь одоо байхгүй учраас хариуцлага тооцож болохгүй байна ёо гэд ингээд суучна. Тэр хүмүүс байгаа. Хариуцлага тооцож болно. Энэ дотоод их үүсвэрийн мөнгө чи ихэнх нь 11-аас 15 оны хооронд гарсан байна. 2008 онд 4 тэрбум, 2009 онд 3.3 тэрбум гээд 11 оноос хойш 44.7, 45.2, 32.3 гэж зөвөр цөм цөм гараа явцсан байна. Нийтдээ 164.1 тэрбум төгрөг. Гадаадын зээл тусламж нь 104 тэрбум төгрөг, 11 онд 52.9 сая доллар, 14 онд 32.2 сая доллар гээд. Тэр хүмүүс чинь байгаа шүү дээ. Эднэртээ одоо хариуц тооцох юм их таа бүхэн. Нэгдүгээрт хууль зүйн яамд. Засгийн газарт ерөнхийлөгчд. Тэгээ цаашлаад авилгатай тэмцэх газарт. Цагдаагийн ерөнхий газарт өгөөчтэй. Нийслэлийн засгийн том газарт өгөөчтэй. Ийм мухал өвөр хийчихээ сууж штэ энэ чинь. Тэр үйлдвэр нь байгуулагдсан ажиллаж байгаа бол одоо юм хэлэх юм алгаа. Миний дурдсан тэр олон тэрбум төгрөгийг чинь зардсан юмуд чинь энд байж чинь нэгэн ч ажиллаагүй штэ. Энийг өгөх хэрэгтэй та нар. Энэ Монгол улс чинь бас нэг эзэнтэй энэ төртөө ингэ гэдгийг харуулах хэрэгтэй. Энэ төрийн мөнгө рүү ингэж хунлын нүд хулгаан гараа сунгадаг юм балер юм уу та одоо тэмцэх цаг болсон шүү дээ. Алийн болгон толгойг нь илэх юм бэ? Их орносоо хулгайчсан хулгайч бол хамгийн муха хулгайч. Ирээдүйн хойчийнхоо хүн ардынхаа эрүүл мэндээс хулгай хийж шүү дээ эднэр чинь. Энэ дээр маш онцгой анхаарах хэрэгтэй. Хоёр дахь асуудал. Энэ үндэсний хорооныг санал бэлтгэж чи. Энэ Улаанбаатар хотод ч одоо энэ 11 жилээс дээш насжилттай машинуудыг одоо нэг жоохон хязгаарлалмаар байна шүү дээ. Энийг муухай утаатай автобуснуудаа одоо болимоор байна шүү дээ. Угаартуулж алчих гээд байх юм. Нэг хүний эрх ашиг нийтийн эрх ашигээр хязгаарлагддаг байх ёстой биз дээ. Нэг хүний хувийн эрх ашигаас болж бид нар бүгдээрээ хохирч болохгүй шүү дээ. Тийм учраас энэ насжилт өндөртэй машинуудыг яг талаар санал оруулж ирэх. Энд дээр бас нэг хуулийн арга хэмжээ авах цаг нь болцсон шүү дээ бид нар одоо. Өчигдрийн хуралдаанаар бид нар ярьж ирсэн ус бохирдуулагч мөнгө төлөх ёстой шүү гэдэг зарчим барьж байгаа бол утаа гаргахч мөнгө төлөх ёстой шүү гэдэг зарчим барь ил л даа. Ийм байдлаар цаашдаа ажиллахгүй бол энэ Монгол улс чинь одоо энэ ардталтан байж байгаа би эрүүл мэндийн байгууллага, дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан дүгнэлтийг уншсангүй шүү. Аимшигтай тоо байна.